Үнэн. Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖ радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖ радио мэдээ. Сайн бацхан уу? МЖЛ радио та бүхэнд 2013 оны 11-р сарын 26-ны энэ цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Буян туха Ярмаг Баянголын аманд орон сууцны хороолол барих дэд бүтцийн ажил дууслаа. Даваа гараг бүр зохион байгуулдаг бүтээн байгуулалтын цаг уулзалт ярилцлага өчигдөр болж, уулзалтанд ерөнхий сайд Алтан Хуяг барилга хот байгуулалтын төрийн нарийн бичгийн дарга Эрдэн Бүрэн, нийслэлийн засаг даргын орлогч Ган Төмөр болон албаны хүмүүс оролцжээ. Баянголын ам нисэх Ярмаг орчимд орон сууцны хороолол төдийгүй, сургууль цэцэрлэг, эмнэлэг зэрэг бүтээн байгуулалтын олон ажлыг эхлүүлсэн ч дэд бүтц байхгүйгээс байрлагын ажлууд зогсоод байсан бөгөөд энэхүү хүндрэл өнөөдрөөс алга болж, дээрх газруудад орон сууцны хороолол хувийн хаос барихад саадгүй боллоо гэж ерөнхий сайд Алтан Хуяг мэдгдлээ. Барилга хот байгуулалтын яамны төслөөр Улаанбаатарт баригдах шинээр төлөвлөгдсөн хороололлуудын захилгаан цэвэр ус, бохор ус, дулаан хангамж, ариутгах татваргын инженерийн дэд бүтцийн барилга байгууламж, шугам сүлжээний ажлууд хийгдэж дууснаар энэ газруудад барилга байшин сүндэрлэх боломж бүрдлээ гэдгийг бүтээн байгуулалтын цагийн үеэр зарлалаа. Эдгээр газарт дэд бүтц татхад Чингис Бондын хөрөнгөөс 40 тэрбум төгрөг зарцууллаа гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харьц халбнаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Цалинтай чөлөө олгоогүй байгууллагад торгул ногдуулна. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх тухай Монгол Улсын хуулийн 12-р зүйл гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажилд иргэдийг татан оролцуулах 12-1-1 хэсэгт иргэдийг нийтийн эргүүлд гаргах гэсэн заалтыг үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга баттулга сургуулийн орчинд үүрэг гүйцэтгэх эсвэл полиц эргүүлийн ажлыг гаргахаар батлсан билээ. Энэхүү журам нь ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг гэмтэргээс урьдчилан сэргийлэхэд эцэг эхчүүдийн оролцоо үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх зорилготой бөгөөд журмын хэрэгжилтийг тухайн сургуулийн захиргаа бүрэн хариуцаж ажиллаж байна. Харин эргүүлд гарахад ажил олгогч байгууллага нь хагас өдрийн цалинтай чөлөө олгохоор дээрх журамд зохицуулалт хийсэн бөгөөд цалинтай чөлөө олохгүй бол тухайн байгууллагын удирдлагад Монгол Улсын захиргааны хариуцлагын тухай хуулийн 32-р зүйлийн 32-1 хэсэгт заасны дагуу торгуулийн арга хэмжээ ногдуулах ажээ. Хүүхэд багчуудаа альва гэмт талдлагаас хамгаалахад төр захиргаа, хууль хяналтын байгууллага, сургуулийн удирдлага, багш, эцэг эхчүүдийн хамтын ажиллагаа үр дүнгээ өгнө гэж албаных нь үзэж байна. Дараагийн мэдээ. Импортын захилгааны хэмжээ 4 дахин нэмэгджээ. Монголын эрчим хүчний хомсдол ба дулааны 5-р захилгаа станц эдвэт дугуй ширээний ярилцлагыг өнөөдөр хэвлэлийн хүрээлэнд зохион байгууллаа. Монгол улсын эдийн засгийн өсөлт, хотжилт, уул уурхайн салбарын хөгжлийг дагаад захилгаан дулааны хэрэглээ өсөн нэмэгдэж байгаа бөгөөд энэхүү хэрэгцээг социализмын үед байрсан дулааны захилгаа станцууд хангаж дийлгүүгээс байгаагаас болж импортын захилгааны хэмжээ сүүлийн 4 жилд 4 дахин нэмэгджээ. Улмаар эрчим хүчний хомсдолд орохгүй тулд салбарын хүрээнд захилгаан дулааны үнийг шат дараалалтай хэмнэх, төр хувийн хөвшлийн хүрээнд томоохон төслүүдийг хэрэгжүүлэх зэрэг ажлыг хийж эхэлжээ. Монгол улсын эрчим хүчний салбар нь үндэсний хөгжлийн цогц бодлого, Монгол улсын эрчим хүчний нэгдсэн систем хөтөлбөр, сэргээгдэх эрчим хүчний үндэсний хөтөлбөр гэсэн шинээр гаргасан хууль тогтоомжуудыг баримталж байгаа бөгөөд эрчим хүчний салбарын бодлого, шийдвэр, үнийн зохицуулалт, хэрэглэгчийн ухаалаг хэрэглээ, сэргээгдэх эрчим хүчний талаар иргэдийн дунд хилцүүлэг өрнүүлэх, мэдлэгжүүлэх тал дээр хангалтгүй байгааг онцлсан байна. Дараагийн мэдээ. Дугаарын хязгаарлалтын санал асуулга маргааш 7-оос 22 цагийн хооронд үргэлжилнэ.
Нийслэлийн удирдлагын зөвлөлийн 11-р сарын 23-ны ээжийн хуралдаанаар дугаарын хязгаарлалтыг үргэлжлүүлэх хэсгээр иргэдээс 5 гарагт санал авахар болсон билээ. Үүнтэй холбоотойгоор нийслэлийн засаг даргын тамгын газраас хэвлэлийн баг хурал зохион байгуулсан юм. Нийслэлийн иргэдээс нийслэлийн засаг даргын тамгын газар нийслэлийн иргэдийг хүлээн авах төвд хүүтний үйлрэлд дугаарын хязгаарлалтыг цуслуулж өгөх талаар нилээдгүй хүсэлт гаргасан бөгөөд үүний хүрээнд дугаарын хязгаарлалтыг цуслах эсэх талаар иргэдээс энэ сарын 13-наас 15-ны хүртэл 48 цагийн хугацаанд санал авсан юм. Саналыг цахим хуудас мессеж гэсэн хоёр хэлбрээр авсан бөгөөд цахим хуудасаар саналаа өгсөн иргэдийн 70% нь цуслахыг дэмжсэн бол MobiCom-ын 100 мянган хэрэгдэгчээс хариу мессеж илгээсэн иргэдийн 50% нь дэмжгүй гэсэн байна. Санал асуулгын дүн энхүү зөрүүтэй гарсан тул эцсийн шийдвэрийг илүү өргөн хүрээнд иргэдийг хамруулан гаргахаар MobiCom-ын 200 мянган хэрэглэгчээс маргааш мессежээр нийслэлийн давалгаа мэдээллийн утсанд дуудлагаар санал авч нэгтгсэн дүнг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээжид хуралдаанд өргөн барьхаар болжээ. Дугаарын хязгаарлалтыг хэрэгжүүлснээр өдөрт 34,000 гаруй автомашин замын хөдөлгөөнд оролцохгүй болж замын ачаалал 20 гаруй хуваар борсон байна. Нийслэлийн статистикийн газрын мэдээгээр одоогоос 3 жилийн өмнө Улаанбаатар хотод 162,710 тээврийн хэрэгсэл байсан бол 2012 онд тээврийн хэрэгслийн тоо 66,000-аар нэмэгдэж 228,592 болж энэ оны 8 сарын байдлаар тээврийн хэрэгслийн тоо 45,000-аар нэмэгджээ. Дараагийн мэдээ. Өсвөр насныхан харт амхны дайралгад өртсөөр байна. Манай улсад харт амх мансуурлах бодис хэрэглэгчид тэр дундаа харт амхнд донтох өсвөр насны хүүхдүүд улам бүр нэмэгцээр байна. Донтсон хүүхдүүдийн зарим нь мансуурлах бодисны буруу хэрэглэнээс болж амь алдах, бие эрэхтнээр хохирч байгаа нь өсвөр насны хүүхэд залуучууд дунд мансуурлах бодисны хор хөнөөлийн талаар мэдээлэл дутмаг байгааг ажил хариуцсан мэргэжилтнүүд өгүүлсэхгүй байна. Мансууруулах бодисонд донтсон хүүхдүүдийн эцэг эхчүүдэд ч мөн адил хандаж зөвлөгөө туслалцаа авах төрийн болон төрийн бус байгууллага хомс байдаг зэрэг нь хар таймих мансууруулах бодистой холбоотой эргэцүүн зохицуулалт дутуу байгаагийн илрэл юм. Дараагийн мэдээ. Гэр ахуйн бараа гэж худал мэдүүлэн галт зэвсэг сум нэвтрүүлэхийг завджээ. 2013 оны 11-р сарын 15-ны өдөр Америкийн нэгдсэн улсаас илгээгдэн ирсэн чингэлэгтэй барааг Монгол улсын иргэн эмэн суудлын автомашин, мотоцикл, гэр ахуйн бараа гэж мэдүүлсэн бөгөөд Гайлийн улсын байцаагчнаар эрсдэл цувирсан Гайлийн хяналт шалгалтыг хийснээр 7.62 мм-ийн хийн гар буу, нэг ширхэг, Винтомаркийн урт бууны 340 ширхэг сумыг илрүүлэн олж тогтоосон байна. Дээрх үйлдэл нь эрүүгийн гэмт хэргийн шинж чанартай байсан тул харьяаллын дагуу хууль хяналтын байгууллагад шалгуулахар шилжүүлжээ. 2013 оны 11-р сарын байдлаар Гайлийн байгууллага Гайлийн хяналт шалгалтын явцад илэрсэн гэмт хэргийн шинжтэй 100 гаруй үйлдэлийг таслан зогсоосон байна. Солонгос мэдээ. Хойд Солонгосын иргэний гих оронд нь буцаав. Өнгөрсөн 22-ны өдөр Өмнөд Солонгосын баруун хойд хэсгийн усан хилийг Хойд Солонгосын нэгэн загасчны усан онгоц даван ирсэн билээ. Далайн хүчтэй давалгаанд автан Өмнөдийн хилийг даван орж ирсэн Хойд Солонгосын загасчин ганцаараа загасчилж яваад төрч хил давснаа мэдээг өгсөн бөгөөд яаралтай эх орондоо буцах хүсэлтэй гэсний дагуу түүнийг өнөөдөр өдөр 13 цагт Кёнгидо, Пажу дах Памунжом хилийн бүсээр дамжуулан буцаасан байна. Дараагийн мэдээ. Хуулан бичиж дуусгасан 10 бот номыг үзэсгэлэнд тавилаа. Томоохон бот цохиолыг бүгдийг нь гараараа дахин хуулан бичиж дуусгасан амжилтын эзэд тодорлоо. Тэбэк саммит нэртэй 10 бот Солонгосын түүхэн цохиолыг хуулан бичих уралдааныг өнгөрсөн 2010 онд зарласан бөгөөд олон тооны иргэд хуулан бичиж эхэлсэн жүрдөөл хоёр хүн дуусгаж чадсан байна.
Сөүл хотод амьдардаг эргэн нууч Ён 2010 оны 3 сараас эхлэн ажлынхаа дараа өдөр бүр 3-аас 4 цагийн турш хуулан бичиж 2011 оны 11 сард дуусгаж нийтдээ 20 сарыг хуулан бичлэгтээ зарцуулсан бол Чонон хотод амьдардаг гэрийн эзэгтэй Хун Чэ Ён 2011 оны 8 сараас эхлэн хуулан бичиж 2012 оны 6 сард дуусгасан ажээ. Хуулан бичилтийн маратоны авраг болсон эдгээр хоёр иргэд ном хуулан бичиж эхэлснээр тэдний хүүхдүүд аав ээжийнхээ дэргэд суун бийдаа ном уншиж хичээлийн суух болсон төдийгүй хэнийг ч хориглоогүй байхад зурагт асааж компьютер тоглоом тоглохоо болсон байна. Дээр хоёр иргэний хуулан бичиж дуусгасан номыг Чоннам бусаагүй дэх Тэбэг уулын соёлын төвийн үзэсгэлэнгийн танхимд үлдээж хүүхэд багчууд иргэдэд үзүүлэн тэднийг ном хуулан бичгэд урайлан дуудахаарах болсон байна. Дараагийн мэдээ. Шашны байгууллагууд улс төрд оролцдог болох нь батлагдлаа. Тус улсад байгаа шашны байгууллагууд улс төрөөд ангид байх ёстой хуулийн дагуу ажилладаг боловч эдгээр байгууллагууд итгэгчдээрээ дамжуулан тэдний сандлыг өөрийн талд ашигтай нам улс төрч ерөнхийлөгчийн сонгуульд ашигладаг тухай нэг биш удаа мэдээлэгдэж байсан билээ. Гэвч энэ нь үнэн байдгийг өнгөрсөн ням гаргаас эхлэн Солонгосын каталог шашны тэргүүлэгч лам нарын хийж буй ерөнхийлөгчөө албан тушаалаас огцрохыг шаардсан улс төрийн эсвэл үндэсний жагсаалаас харж болохоор байна. Улс төрөөс ангид байсан шашны лам нар ийнхүү гинэт улс төрийн жагсаалхийн сургаал айлдаж итгэгч нараа улс төрийн жагсаалд урайлан дуудаж байгаа явдал нь Солонгос улсад байдаг олон тооны шашны байгууллага сүмдүүд улс төрд оролцож байдгийг илэрхийлж иргэд энэхүү явдлыг бурушааж байгаа юм. Ялангуяа мөргөл үйлдэхээр ирсэн итгэгчдэд шашныхаа номлолыг бус харин улс төр яран шүүмжилж улс төрийн төлөө залбирлуулдаж байгаа католик шашны тэргүүлэгч лам нарын энэ хэргийг яаралтай зогсон шалгаж өгөхийг иргэд шаардаж эхлээд байна. Цагаагаар мэдээ. Өнөөдөр нутгийн зүүн хагаст үл шин. Зүүн аймагуудын зарим нутаг болон говийн аймагуудын зүүн хэсгээр баг зэргийн цас орж, цасан шуурх шуурна. Салих баруун хойноос аймагуудын нутгаар 4-9 метр, бусад нутгаар баруун хойноос секундэд 12-14 метр хүрч ирвэсэн. Хүйтэрч хүрэн бэлчээр дарахтын хотхор, идэр, тис, ерөө, туул, тэрэлж, хэрлэн, онон, улз, халахын голын сав газраар 16-21 хэм. Алтайн өвөрхө болон их нуруудын хотгор говийн нутгийн өмнөд хэсгээр 6-11 хэм, бусад нутгаар 12-17 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод салих хооноос секундэд 5-10 метр, өдөртөө хасах 17 хэм, шөнөдөө хасах 21 хэм баг зэргийн цастай байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 13 хэм, шөнөдөө хасах 24 хэм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1723 төгрөгөөр худалдан авч 1752 төгрөгөөр худалдаж байна. Солонгос Korea Exchange Bank 1 Америк долларыг 1042 вонор худалдан авч 1079 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Цикком сайт дээр нийтлэгдсэн мэдээллүүдээс танилцууллаа. MJL Radio мэдээний алба. Харилцаг утас Солонгост. Тэгдэл 7891941. Монголд 77111941. Мэдээг уншсан отгон туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг MJL Radio танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MJL Радио мэдээ.